Нэг бөмбөг 3 тоглогч хязгааргүй боломж. Энэ бол 3 сагсан бөмбөг үзэгчтэй ингээд 3 подкастын 4 дахь дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Манай өнөөдрийн зочноор мэдээж уламжлалсаар оргил мөнх маань ирсэн байна. Тэгээд түүний хажууд мөнх чулуун AKA Чу хүрэлцэн иржээ. За өдөр оройн шөнийн минь одоо манай үзэгч чинь хизээч хамаагүй үзээд байгаа шүү дээ. Юу яцхан сенсхэн юу байна? 7 хоногийн хугацаанд юу болов? За 7 хоногийн хугацаанд өнгөрсөн 7 хоногт гэх юм бол нэг л челленжер боллоо. Солонгос улс томчонгийн челленжер болсон. Тэгээд тэрхүү тэмцээд манай Баян цагаан баг ороод харамсалтай нь үндсэн хэсэг рүүгээ орж бол чадсангүй. Тэгээд урдсан шатнаас тэмцээнийг өндөрлүүллээ. За мөнхчлуунаар орд юу байна да? Ер нь дээдлийг завсралцсан нэлээд завтай байгаад ах шиг шүү дээ. Эсвэл сургалт семинар гэж завгүй байгаа юм уу? Юуны өмнө бас үзэж байгаа хүмүүстэй минь төргий. За тэгээ таяртаа бас юм гой подкаст эхлүүлсэнд баяр хүргэе. Тэгээд 3 дугаар уруулан гин үзсэн. Одоо бол 100 болоогоос л 3 үздэг ярьдаг тий. Тэр цаг үе өгдөг тий бас баяр хүргэе. Миний хувьд болохоор одоо лиг төр завсарлцсан лиг дээр мэдээж техникийн менежер ажил хийдэг. Тэгээд лиг завсарлцсан. Гэхдээ яг лигийн бэлтгэл ажил тэгээд дээрээс одоо удирлынхаа одоо тайлан байлан гэдэг юмудаа бэлдээл байж гэн жоохон зоогүй талдаа. Дээрээс нь сая бас холбоо дасгалжуулагчийн сургалтын левел 2-ыг авлаа. 5 дээр гэсэн үг шүү дээ. Жоо хазгаа юм ачлаас. Тэрэн дээр бас хажуу нэг орчуулагч хийх далимаараа яг дасгалжуулагчийн сургалтанд өөрөө суусан юм шиг л боллоо. Тэр толгойгоо жоохон сэргэлж авлаа. Нэг сумаар 2 туулаа гэдэг шиг. Ер нь бол яг орчуулгын ажлыг хэрэгддэг тий. Ялангуяа сургалтууд дээр. Тийм байлээ. Анхныхаа удаа хийж үзэж байна. Нэлээд сайн бэлтгэж өстой байдсан байлээ. Тэгэхдээ манайхаас левел 1 гэж болчиход тэр чинь тэнцсэн нэг 13 дасгалжуулагч чинь левел 2-тай сууд юм байна. Энэ олон улсын албан дээр дасгалжуулагчийн сургалтын 3 төвшин байт юм байна. 1 2 3 гэдэг. Тэгээ 2 нь болохоор яг одоо нэлээд өндөр төвшний коуч нартай ордог гэсэн агсан төвшний юмнууд ярьдаг тийм байлээ. Тэгэхээр бас толгой тэрхээ нэлээд сайн сэнгэлж авлаа. Тийм 3-3-ын тайлбар ер нь хизэнээс хийж эхлэв. Яг энэ түүхээс хуваалцаж эхлэв те. Ер нь хизээ яг ингэж тайлбарлагч байгаа ажиллах бол. Би 18 онд оноос эхлээл ер нь нэг 3-3-ын тайлбар дээр анх сууж эхэлжсэн юм байна. 18 оноос. Дэлхийн аваргаас өмнө дараа. Дэлхийн аваргаас өмнө байсан. Тэр нэг челленжер байсан тий. Тэгээд яг тэр үеэр сууж эхлээл. Тий одоо тэгээ ковидын үеийн цэцэрлэг эдрийг стооцвол 7 жил болсон ба ш тий. Нэлээд удацсан ба ш тий. Тийм биш. Ер нь за ингээл одоо Premier Sports League-ээр юу гэдгийг Олимп дэлхийн аварга гээд маш олон том жижиг гэлтгүй бүх тэмцээнүүдийг тайлбарлаж хүргэжсэн. Яг эдгээр тэмцээнүүдээс ер нь хамгийн одоо мартагддаггүй тайлбар гэх юм бол чугийн хувьд ямар тайлбар вэ? За тэр оргил бидэд. Бүх тайлбартаа бол амар сайн бэлтгэх хичээдэг. Тэгээд хамгийн мартагддаггүй гэх юм бол амар хэцүү байна. Одоо хамгийн мартагддаггүй гэхэр ч та бараг тэр олимпийн их алддаг тайлбар юм болов. Би бол тэгслэлдэх юм байна. Зүйтэй. Тийм тэр ястай гэдэг. Тэн дээр бол бид нар бүгдээр байсан дээ манай PSN-ийн хамт олон тэгэл бүх багаараа л зэшгшээгээ дэмжил сууж ирсэн. Тий. Тэр л юм байна. Тийм энэ эхний дугаар дээр оргил мөнх бас нилээн дэлгэрэнгүй ярьсан. Тэр бас илүү дэлгэрүүлж ярил. Яг юу болсон бэ? Та хоёроо одоо ярианаас зүрх юм байна уугүй юу гэж би шалгах гэдэг. Яг юу болсон бэ гэдэг нь зүрхүүд бол төхүүлээ. Юу болсон бэ гэдэг нь яг юун дээр юм бол тайлбарлалтын хувьд юм уу? Тийм ер нь яг ингээл тэмцээн юм уу? Тэмцээнд тайлбар эхлээд те. Яг одоо Польштой, Францтай тоглоод дуусгал ер нь тэр тайлбарын өрөөнд юу болсон бэ гэдэг нь яг тоглолт биш. Ерөнхий бол яг эхний сүүлийн тэмцээн байсан шүү дээ. Ер нь тэр олимпийн тэмцээн чинь бас 3 тэмцээн явж байгаа тийм. Тэг сүүлийн тэмцээн юм байна л да. Ер нь хамгийн их тэгж сэтгэлдүүлсэн. Угаасаа тэгээ хүн ч тэгдэм билээ шүү дээ. Яг л агуу фэний хувьд ч гэсэнтэй Монголын мага дэмжиж байгаа нэвчтэр. За боломж байгаа. Тэгэл яг сүүлийн тэмцээн эхлэх болсон чи. Энэ яг сүүлийн боломжтой. Ингээл би өөрөө хүртэл дотроо тий яг фэний хувьд тэгээ бодож байгаа. За энэ яг манайхны сүүлийн боломжтой. Тэгээ энэ удаагийн олимпиад орох гээл
Тэгээд тайлбарлал яваад ирсэн. Ер нь бол манайхаа эхний тоглолтод байсан одоо манай үзчихсэн хүмүүс ч гэсэн мэдж байгаа тэр дотор байсан хүмүүс мэдж байгаа манай бол үнэнхээр супер байсан. Бүр яг нэг одоо тайлбарлаж ирсэн. Тэгээд олон тоглолтууд тайлбарлаж байгаа жоохон дуршлагаасаа хэлэхэд ер нь яг топ багууд яг л тэгж тоглолт. Тэр бол зүгээр яг шгшээ багийн одоо зүгээр миний хувийн мэдрэмжээр бол түүхэндээ хамгийн өндөр түвшинд. Бүр баг ингээд өөлөх юм биш хоо. Бүх юм нь болоод хамгаалт нь болоод дотоо нь болоод одоо нөгөө сербүүд те Нидерландууд яаж тоглолтгүй, Америкууд яаж тоглолтгүй. Тэгээ би бүр за үнэхээр өндөр магадaltaй юм байна. Манайх үнэхээр сайн бэлтцсэн байна. Форм нь одоо бол яг тулаад ирсэн байна. Тэгээ шгшээг арын алтныхын ч гэсэн бүр супер байгаа юм байна. Тэр кондишн дээр бол үнэхээр амар ирсэн одоо бол за окей. Энэ бол үнэхээр боломжтой байгаа юм байна гээл явж ирсэн. Тэгээд харамсалтай нь бол авчиадаагүй. Ирхээ. Тэгтээ яг зүгээр хамгийн нэг үнэтэй мэдэрсэн тэрчэнээс мэдэрсэн юм болохоор яг хүмүүс өөрсдөө ингэж яг бүх юмаа гаргаж ирсэн манай тоглогчид. Бүр яг гитсэн юм ч хүртэл. Тэгэл тэр нэг момент байдэн штэ. Тоглож байгаад кадра бомбны араас ундаг. Эсвэл Польштэй юм. Польш дээр. Яг тэгэл унахад баг пүүч ор тэгэл амар сонирн болцсон. Тэгээд ер нь Польшиг угаасаа нэг тийм баазар хийдэг баг гэдгийг ер нь бол тайлбарлаж ирсэн болохоор ерөөсөд мэдчихсэн. Тэгээд угаасаа боломж олгож байна. Тэгтэл яг хамгийн бахархмаар зүйл нь одоо нэг тэ байгаа бүх юмаа гаргаад алдсан. Тэгтээ бидэрт одоо тэрийг ярмааргүй л тэгтээ өөр боломж байсныг бол бас байсан. Тэ бид нар тэрийг зүгээр яг easy бүгдийг хожиж боломж байсныг үл байсан. Тэгэд нэг талтаа бас жоох харамсалтай тий. Нөгөө талтаа бол яг тэр тоглож ирсэн яг талбай дээр тоглож ирсэн тоглогчтой бол гаргасан. Одоо тэгээд үзэгчдээс ирээд байгаа юм асуулт байна л да. Яг энэ Дек, Монх, Кадра, Ананд гэдэг тоглогчд байна шүү дээ. Отхон жаргал гэдэг. Эдгээр тоглогчдод ер нь дараагийн олимпийн боломж хэр байгаа юм бэ гэж ингэж их асуугаад байна. Ялангуяа Дек, Монх хоёр дээр нуулгүй хэлэхэд нэлийн эргэлзээд тах шиг байна л да. Одоо дараагийн олимпийн ирэх болох тэмцээний талаар ер нь хизээ зохион байгуулагдах уу, ямар товтой вэ? Ерөө ойлгомжтой л да. Олимп 28 онд болсон. 28 оныхоо 107 эсвэл 8 сард тий. Уучлаарай яг өдрийг мартчих. Тэгээд 28 оныхоо хавартаа олимпийн тэмцээнүүд болно. Тэрнээс өмнө бол 27 оны улирлын цикл хаагтад чансаагаараа ирэх авах боломж байгаа. Уламжлалын дагуу тий. Чансаагаараа ирэх авах боломж байгаа. Тэгээд дараас нэг зүйл болсон энэ жил олимп ирэх олимпийн наадамд 3 4 8хан баг орчихсон. Энэ бол үнэхээр маш хэцүү 8хан баг тий. Тэгсэн чинь одоо болохоор 12 баг орно. Тэгээд тэн дээр тань дахиад тийм мэдээлэл байна. Одоо багийн тоо нэмэгдэж байгаа шүү дээ. Оролцох багийн тоо нэмэгдэхээр чансаагаар ирэх болох квот дахиад дагш нэмэгдэх болов. Тэрийг яг мэдэхгүй шүү. Тэн дээр яг дөрмийн албаасны юмуд гарч ирээгүй байна. Одоо гарч ирээгүй байх шиг байна лээ. Миний хэлэх гээд байгаас нь бол одоо ингэсэн. Тэгэхээр түрүү нөгөө яг их хотын асууж шít. Одоо манай тоглогчид яг энэ багаараа орох болов уу гэдэг чинь. Би бол яг нөгөө арын аль бидэргээд байхгүй учраас мэдэхгүй байна. Тэгвэл зүгээр одоо эн чинь юм хөгжсөн. Тэгээд яг тав анзаарсан бол энэ жилээс ингээд 5 улирал дээр тэр тоглогчид амраад ер нь бол ямар ч ингээд бүтэн жилийн циклтэй хэцүү өөрийгөө пресст оруулахгүйгээр амраад буцаад зөвхөн 3 гурвалдаа анхаарал эхэлсэн. Тэгээ би бодсон байхлаа окей. Тэгвэл угаасаа дараагийн олимпийг л бодож байгаа юм шүү дээ. Би бол тэгж бодсон шүү. Хүмүүс бол зүгээр энэ жилийн дэлхийн авраг гэдэг шиг. Мэдээж тэр бол зорилго бол байж л байгаа. Мэдээж эх орондоо олгож байгаа дэлхийн авраг тий. Би бол зүгээр дотроо тэгж таасан шүү. За окей. Нэг үлрэл, 2 үлрэл, 3 үлрэл яг ингээл амраад орчиход бол яг ялангуяа саний өөрийн хилдэг нөө дэлгэрний юм дэлгөө хоёрын хувьд л тий. Хангалттай нөөц боломж потенциал бүх юм байгаа. Тэгэд одоо спортын нас ч гэсэн өөрөө насжилт нь айгу уртцсан шүү дээ. Тийм. Ялангуяа 3 бол бүр урт. Тэгэхээр ер нь бол өөрсдийнхөө биеийг яаж халамжилж кэрэх үү те. Тэгээд 28 оч ерөөсөл 3 жил байхгүй. Та санаж байгаа бол Токиогийн олимп дээр ирэхээ алдвал дараа олимп. Тэгжсэн чинь сайхан тэгэл олимпийн тэмцээн гэж явж байгаа хөх те. Тэгэхээр одоо Лос Анжелесийн олимп бол бүр бүтэн боломжтой.
бүтэн боломжтой. Гэхдээ яг энэ тухайн тоглогчид өөрсдөө шгшээг те холбоо энэ чинь бас бодлогын юмуд байгаа. Мэдээж хамгийн чухал зүйл нь тоглогчдын өөрсдийн шийдвэр байх. Хэрвээ яг миний хувьд зүгээр тэр хоёрс одоо энэ подкастыг үзчихээ л те яг персонали ч юм уу хувийн ерөөсөө юм ярьж нэг иймэрхүү юм багт ярьж амжаагүй зүгээр үзчихээл яг өөрсдийнхөө биеийг сайн кэр хийгээд те үнэхээр өндөр түвшинд өөрсдийгөө байлгаж таад амралтаа те шууд хэлэхэд бол яг 5-5 удирлуудаа өнжөөд тэгээд явхад бүр хангалттай боломж бүр боломжийн магадлал нь бүр ихсэн. 12 багш. Тэгэл өчнөө жишээнүүд байна шүү дээ. Одоо Уби Майстроч гэдэг юм уу? Ингээд яг одоо Word Dionг-ийг хүртэл ярьж болж шүү дээ, тий. Дион чинь систем залуу биш шүү дээ. Одоо 37. Дионг ч одоо 31. 38. Хаа байсан? Одоо манай Монх ч 33 тий. Тэр чинь чицүү хүмүүс. Тий, Монх 90 насайлч. За тэр яах. Тэг 90 оных байхгүй юу? Тэгэхээр LA дээр хийдтэй ахын 38 байхгүй. Дионг нас. Тий. Тэгэхээр 3 ч нүгээс ер нь ингээд ажиглаад байхад залуу гэлтгүүгээр бас нас явах тусам илүү туршлагын спорт тий. Одоо тархиараа тоглодог шийдвэр гаргах. Тий, мэдээж одоо хурд хүчтэй бүх юм уу тэгэл эд чинь бэлтгэлээ зүв хийгээд яж байвал одоо хэдэн нас хүртлээ байлгаж болохыг бид нар зөндөл очиж тий. Дэлхийд дээр зөндөө кейс байна. LeBron James гэдэг ч юм уу одоо энэ одоо бүр мэрэгжлийн том тоглогчд байна. Тэгээ хамгийн ойртолоод ярихад л одоо манай Монгол төртөл ингээл тоглоом хийж байгаа хүмүүс зөндөө шүү дээ. Тэгэхээр бол нэг тийм сүртэй асуудалч гол нь өөрсдөө л бие эрхэн бэлтгэх өөрсдөө яаж тэр хүртэл явуулах тэр л баг. Тэр өөрсдөө тийм ер нь бол тэгэл Монгол төрөж 3 ноцолттой шүү дээ. 2 ноцолт одоо 3 дахь нь яах вэ шүү дээ. За надаас нэг асуулт байна. Одоо таны хувьд бол бас олон улсын зэрэгэлтэй шүүгчтэй 3 гэсэн юм уу? Тэгээд энэ шүүгчдийн одоо томилолт заавар нь яаж зэрэглэл олгодог гэдэг те. Манай үзэгчдээ сонирн байгаа байна. Шүүгчдийн талаар өөр ажил хэрэг яаж явагддаг гэдэг талаас нь мэдээлэл өгвөл. Хамгийн ихний мэдээлэл юм бол олон улс ер нь бол 3 зэрэглэл байдаг шүүгч нарын. A, B, C гэдэг. A бол топ. За B бол ингээд C бол одоо яг олон улсын эрхээ автсан тэгээд залуу шүүгч нар гэсэн. За миний хувьд анх 2022 онд олон улсын шүүгч эрхээ авсан. Тэгээд 22 оны сүүлээр 11 сард лиценз авсан. Тэгээд 23 онд ажиллаад тэгээд 24 онд өнгөрсөн жил яг өдөрт нэг 5 сард ахисан шүрмсөнд таслаад. Тэгээд өнгөрсөн жилийг бол алдсан. Бүтэн жил ерөөсөө шүүгч ажил хийж таагүй. Тэгээд энэ жилээс буцаад явж байгаа. Ер нь бол би өөрөө бол C зэрэгэлтэй. Одоо олон улсын зэрэглэл дотор хамгийн доод түвшний зэрэглэл гэсэн. Тэгээд сар болгон шалгалтууд өгнө. Дөрмийн шалгалт өгнө. Тэгээд сар болгон онлайн сургалтууд суун. Ер нь бол яг энэ 3 олон улсын шүүгчээр хамгийн таалагдж байгаа. Тав дээр ч гэсэн ялгаагүй ижлэх явдаг. Хамгийн их таалагдж байгаа нь олон улсын холбоо бол сар болгон сургалтууд өгнөхээр сайдаг. Бүр сар болгон. Сар болгон сард яг нэг удаа. 5 дээр бүр 7 хоногт нэг удаа байдаг. Monday special гэдэг 7 хоног болгонд. Тэгээ тэр сургалтуудад суугаад 5 дээр ч гэсэн ялгаагүй би олон улсын зэрэглүүлж гисэн зүгээр лиг хэрэг болдог, ажлын хувьд хэрэг болдог учраас байнга асуудаг. Ер нь бол байнгын сургалттай, байнгын апдейттэй тий. Одоо тоглолтын арга барил өөрчлөгдөж байгаатай ялгаагүй. Тэрэнд зохицуулж зарим шүүлтийн арга барилууд ч гэсэн өөрчлөх юмуд ажилладаг. Тэгээ одоо 3 дээр ч гэсэн ер нь шүүх тактикуд гэж бас тустай байдаг. Одоо байрлал яаж эзлэх үү гэдэг ч юм уу те. Цаг ийм нөхцлүүд дээр ийм байрлал авна гэдэг ч юм уу. Ялгаагүй л бас нэг нэг талаас бол маш их туршлагын юм санагдсан надад бол. Би чи ямар ч шүүх одоо туршлагагүй тэгээ тийм байж байгаа л за ер нь шүүгч болъё гэж шийдээд тэгээд холбоороо өсөлтгсөн. Тэр намайгаас маш сайн дэмжиж 21 онд за тэр 22 онд ялангуяа дотоод болж исэн маш олон тэмцээнүүд дээр ажилласан. Тэгээд тэр болгоомжийн туршлага аваа. Тэгээд өөрийгөө бас яг олон улсын шүүгчийн тэр шалгалт те тэрэндээ бэлдээд ер нь нэг бараг жил орчим болсон. Тэгж байгаа л эрхээ авч чадсан. Одоо ямар нэгэн тэмцээн дээр шүүгч нар яг алдаа гаргана шүү дээ тэр чинь. Тэгж шүү дээ ойлгомжтой робот биш. Робот биш юм шиг ер нь л алдаа гаргана шүү дээ. За алдаа гаргалаа. Тэгэд дараа нь тоглолт дуусаад ч юм уу тэмцээн дуусаад тэр шүүгч нар өөр нь ямар хүн хяндаг. За тэгээд үнэхээр алдаа гаргасан байвал ямар хариуцлага тоох вэ?
нэг супервайзер гэдэг буюу ерөнхийдөө тэмцээн болгон дээр хариуцдаг ерөнхий юм байдаг те. Тэр хүн бол ерөнхийдөө бүгдийг хянаа тэмдэглээ хийдэг. Тэгээд зүгээр миний хувьд бол ер нь алдаа гаргасан эсвэл энэ дээр шийдвэрийн хувьд арай жоохон өөр ээж магадгүй гэсэн юм шүүгчл мэддэг. Тэгээд би бол өөрөө шууд яг тийм үедээ яг тухайн тоглолтынхоо аль минут аль секунд дээр үүдгийг шууд чижилчдэг. Тэгээд дуусаад шууд өөрөө бичлэгээ үзээд удаашруулаа тий. Одоо чинь ялангуяа 3 бүх тоглолтууд YouTube дээр байгаа тий. Шууд удаашруулаад зум хийж байгаад ч юм уу спидийн хурдын багсч ямар нэгэн мэдээ тэр шийдвэрээ ийм байсан мэт тийм байсан мэт харчдаг. Тэрнээс шууд бол тий тэмцээнд дууссан гол чи тэр буруу шүү. Ингэсэн шүү гэдэг юм бол байхгүй. Тэгээд нэг түрүүн бас шийтгэл эдэргээ ярьж байна тий. Ерөнхийдөө бол шүүлтийн стандарт гэдэг байгаа. Тэгээд 70%-аас одоо нэг 100 шүүл шийдвэр гарлаа гэхэд тэр нь 70 буюу түүнээс дээш байх юм бол тэгээд тэр тоглолт бол ерөнхийдөө асуудал үүсгэж байна. Ерөнхийдөө бол сая л шүүгч өөрөө алдаа гаргасан эсвэл алдаа гаргасан байж магадгүй эсвэл алдаа гэж хэлэхээс илүү буруу шийдвэр гаргасан байж магадгүй гэдэг нь ерөнхийдөө бараг л өөрөө мэдчихдэг. Магадлалын үед. Би бол өөрөө шууд тэгэл үзэл хөвчдөг. Бус хүмүүс яадаг бол сайн. Багууд дээр хүртэл одоо юу гэдгийг одоо энэ баг энэтэй тоглох юм чинь ингэж шүүж гэдэг юм уу? Нэг ийм байдлыг илүү харна шүү гэдэг. Шүүгч нарын хооронд хоёр шүүгчийн хоорондын тийм ярилцлага байх тоглолтын өмнө. Байлгүй яг уу. Хоёр шүүгчийн хооронд байна. Тэгээд жишээ 3-3 дээр үл яг томилгоо нь өмнөх хороо нэрчдэг. Тэгэхээр ер нь бэлдэх боломжтой гэсэн. Одоо жишээ зүгээр нэг жишээ авч ярихад солгоо тоглох ч шүү дээ. Солгоо тоглож хөвчлээ ингээд солгоо гараар шийдэн тэ. Хэрвээ солгоо тоглохчийг шүүж байгаа хүн баруун гарталт нь гараад баруун талаас нь шийдэж явах та шүүх юм бол тэ. Тэр солгоо талаас нь ямар нэгэн тэр контакт ч юм уу дөрмийн зөрчлийн зүйлүүд болоход тэрийг шийдвэр гаргахад харах магадлал маш бага байхгүй. Тэгэхээр солгоо хүн дээр бол яг үгээр арил болох солгоо талт нь гар. Солгоо гарын яг нэг талаар тэр талыг хамгаалж чарна гэдэг ч юм тэ. Тийм хүнийг жижиг юмуд нэр бэлдэх шаардлага гарна. Ерөнхий бол юмуд байгаа шүү дээ. Тэгэд яг про бүр өндөр түвшин челленжер World Tour эдэрлээ ороод ирэхээр бэлдэх юмуд шал өөр болж ирнэ л дээ. Би бол одоохондоо зүгээр тэд дээр бол дандаа номын дуу сонсоод явж байгаа. Тэгээд одоо миний яг зэрэглэлт дээр C түвшний шүүгч гэдэг бол тэр челленжер World Tour эдэр дээр очихаар болоогүй байгаа. Ер нь хизээ ямар зарчмаар ингэж зэрэглэх гэдэг вэ? Өөрийн чинь үзүүлж байгаа перформанс буюу тэмцээн дээр ажиллаж байгаа тэр юмуд л хамаарна. Тэгэд 3-3-ийн хувьд бол олон улсын шүүгчдээс сар болгон шалгуулт авдаг. 18 асуулттай. 10 ерөөхдөө яг шийдвэр гаргах нь өмнөх тоглолтууд кейсүүдээр үүссэн одоо бичлэгүүд байдаг. За тэгээ үлдсэн хэд нь бол дөрмийн тэгээд бас ажиллах одоо арга барил механикийн асуултууд байдаг. Тэгээд эдгээр дээрээс бол ерөөхдөө дандаа 80-аас дээш хувь авч явах хэрэгтэй. Хамгийн багадаа 3 алдах хэрэгтэй гэсэн. Тэр даалгавруудаа биелүүлээд явж ивэл чиний одоо дараагийн төвшөнд очих чансаа боломж тий. Тэд чинь ингэж мэдээж дараагийн нэг чухал зүйл бол одоо ялангуяа шийд зэрэглэлтэй одоо над шиг дараагийн боломжуудыг хайж байгаа шүүгчнэрийн хувьд бол тий. Яг улиралд нэг томилогдож байгаа нэг цөөхөн тэмцээн байгаа шүү дээ. Өсрэл нэг 4 ч юм уу хамгийн багадаа 2 гээл. Тэд дээр маш сайн перформанс үзүүлэх хэрэгтэй. Тэгээд маш сайн үзүүлэлтүүд үзүүлнэ гэдэг бол зүгээр шүүгчнэр дээр ч гэсэн юм байд. Би тайлбар дээр ч гэсэн хэлдэг. Тэгээ ер нь шүүгчнэр өөрсдөө финал дээр шүүчнэ гэдэг бол тэр тэмцээнд тэр цаанаас томилж ирж байгаа хэрэг. Чи финал дээр шүүж энэ хагас шин тоглолтын дээр шүүгээд финал дээр гарна гэдэг бол бас л сайн зүйлтүүд хийж байгаа гэсэн. Тэр бол бас яг тухайн миний очиж байгаа тэмцээнийхээ хувьд бас тодорхой хэмжээний нэг хувийн зорилго бол бас байна. Баян ер нь финал дээр гарах. Тэр л очиж. Энэ цаашгаа нэг шат тавихад тийм. Ер нь бол хамгийн ихний дохио. Тэр нэг 4 шүүгч байлаа гэхэл 2 нь финал дээр гарна. 6 байлаа гэхэд 2 нь гарна. 8 байлаа гэхэд ерөөсө 2 нь финал дээр гарна. Тэр финал дээр томилогдлогоо эрчгэл юм бол ер нь финалийн өмнө ш дараа тий. Окей. Чи чадлаа шүү тий. За жоох хичээ шүү. Баян үрт. За 3 сар 3 сагсамгийн одоо чансаа байгаа шүү дээ. Хувь тамирчид бол багийн чансаа. Тэр бол маш хэлбэлцэлтэй. Ер нь 7 хоног бол тэмцээний дараа бол солигдож байгаа шүү дээ. За багийн амжилт бол тодорхой мэдээж баг өндөр амжилт үзүүлэх юм бол дээшээ гарна. Хувь тамирчид байна шүү дээ. За хувь тамирчдын чансаа яг яаж дээш доошо хэлбэлцэж байна? Ер нь ингэдэй. Бүтэн 365 хоног циклтэй явдаг. Энэ чансаа бол. Одоо чинь өнөөдөр 5 сарын 13. Өнөөдөр 5 сарын 13. За одоо би 3 бүртгэлтэй мэргэжлийн тамирчин. 2024 оны 5 сарын
3-наас 25 оны 5 сарын 13 хүртэлх энэ 365 хоногт миний орсон тэмцээнүүд дотроос хамгийн өндөр оноотой 9 тэмцээнээр тэр хувь тоглогч часаг байгаа. Зөв. Тэр ойлгож байна. Одоо чи Диан Майстровичийн оноо 1 сая байлаа. Яг хувийн ранкинг оноо 3-3-ийн яг бүртгэл дээр те 1 сая. Тэр 1 сая оноо нь цаана юу илэрхийлж байгаа гэхээр 25 оны 5 сарын 13 хүртэлх 1 сая оноо. Тэр нь гэхдээ 24 оны 5 сарын 13-наас энэ хүртэлх тэр тоглолцоо орсон тэмцээнүүд дотроос хамгийн өндөр оноотой 9 тэмцээний нийлбэр гэн гэсэн. Хамгийн өндөр оноотой. Одоо чи яг хамгийн өндөр оноо олгох тэмцээнүүд ч тийм. Гэхдээ хамгийн өндөр оноо авсан гэсэн. Одоо чи World Tour-д төрүүлэхэд бол нэг 100-аас 120 мянга ч юм уу оноо хэлбэлцдэг баг. Одоо тэр чи зөвхөн яг тэр төрүүлж байгаа нэгдүгээр үед орсон тэрний үзүүлэлтийн оноо байгаа. Тэгэд хувь тоглогчийн статистикийн оноонууд одоо тодорхой нэг томьёотой тэр дээр үржигдэж ордог. Тэгэд одоо төрүүлсэн багийн бол нэг хамгийн жоохон тааруу статистик дээр бол нэг 100 мянга тий. Сайн статистик дээр нэг 120 мянга ч юм уу жишээ авч ирхад тэгж гарч ирдэг. Тэгэл тэр оноо олгон чинь яг чиний бүтэн жил хадгалах тэр хамгийн өндөр оноотой 9 тэмцээний нийлбэр болол яваад байна гэсэн. Ер нь бол 11 тэмцээнд бүтэн жилийн дотор орсон байх гэхэд хамгийн өндөр оноотой 9-ийнх нь л нийлбэр гэж байна. Бас нэг ийм зүйл байгаа шүү дээ. Одоо багийн улирлын төгсгөлд тэр чинь нөгөө багийн чансгаар эхний 10-д орсон баг World Tour арай олон ордог шүү дээ. Юу нэгсчдэг. Орох ирэх нь ихсчдэг. Энэ дэр хэдий ирэх хөгд эхний 10-д орсон баг ер нь хэдий ирэх яаж давуу авдیں۔ Дараа чи одоо манай Улаанбаатар гэхэд 12-д орлоо. World Tour орох ирэх нэг арай хомс олчж байгаа шүү дээ. Топ багуудын ер нь тэмцээнд хэрхэн яаж чансаагаар ордог вэ гэсэн үг шүү дээ. Одоо World Tour Challenger гэдэг үг шүү дээ. World Tour болохоор ерөөхдөө яг чансааны топ бодлоо. Одоо чинь яг би тэр тоогоо марччихээ. Би нөө өмнө одоо чинь топ дэлхийн чансааны топ 4 баг. Тэр 4 багийн оноог бол мэдээж одоо гуруулаа тэгэд одоо манай зурлаач төлөхэд бид дөрвийн нийлбэр оноогоор манай багийн чансааны оноо авчирж байгаа. Тэгээд тэр чансаагаараа одоо дэлхийд дээр ихний 4-т байлаа гэхэд те тэр дээр шууд бүтэн улирлын турш 12 World Tour байлаа гэхэд те хамгийн багадаа 6 World Tour шууд орох хэрэг нэрдэг. Топ 8-д байлаа гэхэд нэг хамгийн багадаа 3-аас 4 гэдэг ч юм уу. Жишээ авч ирж байгаа ш. Ингээд ерөнхийдөө топ 12-т байна гэдэг бол World Tour-д бол хамгийн багадаа 3 удаа орчих хэрэг. Тэгээд үлдсэн хэд нь дандаа Challenger-ээс ирэх аа. Challenger-ээс ирэх аа. Ерөнхийдөө нэг юм. Challenger-т яаж ордог вэ гэхээр одоо Squatter Challenger байлаа. Болно тэг 9 сар. Тэнгүүд одоо дэлхийд дээр байгаа мэрэгжлийн багууд энэ Challenger-т орох хүсэлтэй байна гэдэг одоо онлайнаар хүсэлтээ явуулчихна. Тэгэнгүүт тэр цаанаас нь автоматар слот олгоно. Чансаг нь харж авчихсан шүү дээ. Топ багуудаас хэдэд нь ингэж орно. Тэгээд тэрний дараагийнх нь топоос ингээ бас бүгдээр дөрөвтэй. Ийм баг. Тэгэд ингээ орчдөг. Тэгээд дээрээс нь бас тэр чинь нөгөө яг зохион байгуулагч орны зохион байгуулагчулсан багууд гэж байгаа. Тэ? Тэгээд одоо энэ чинь манай Монголд бас Pro League болж шít. Энэ Pro League чинь өөрөө яг мэрэгжлийн англи дотроо World Tour тэгээд Challenger-ийн араас Super Quest бол нөгөө Монголд болдог шүү дээ. World Tour ирэх хөгдөг гадны богод ирдэг. Super Quest-ийн араас Light Quest ингээд явж байгаа. Ер нь Light Quest манайх бол Light Quest гэж тэмцсэн. Энэ Light Quest-ээс бол Challenger ирэх гэдэг. Ийм тэмцсэн. Тэгээд бас дотоодын Quest гэж байгаа. Тэр Quest-ээс бас World Tour ирэх хөгнө гэдэг ч юм уу. Иймэрхүү байдлаар. Одоо манай Pro League бол Challenger ирэх хөгдөг. Ийм тэмцсэн. Манай 3-3-ын албан зохион байгуулж байгаа. Энэ ч төрүүлсэн баг нь Challenger-т орох хэрэг аавна. Дээрээс нь хотбоо бүр одоо нисэх зардал те бүх зардлын дааж байгаа гэдэг ч юм уу. Ер нь бол иймэрхүү байдлаар ер нь бол яг л нөө гудамж одоо from the street to the Olympic гэдэг ч юм уу те яг энэ зарчмаар дотоодоо өрсөлдөн дотоодоосоо Challenger ирэх харна аавн Challenger-ээс чадах юм бол World Tour ирэх аавн те ингээл. Тэгэл дугаар болгон дээр хэлээд байгаа те манай энэ Pro League Light Quest гэсэн энэ тэмцээнүүд ямар чухал юм бэ? Ерөөсөө л манай дотоодын чадвартай, ур чадвартай одоо авиастай нэг баг болж чадсан гэх юм уу да тийм. Нэгдэггүй багуудыг нээж гаргаж ирж дэлхийд таниулах гэдэг. Энэ бүх алхмын яг эхлэл нь болж байна. Яг Pro League 2 дахь хөл шүү дээ. Тэ? 2 дахь хөл. Өмнө нь бол Energy 3 бас яг иймэрхүү лигийг бол айгүй гоё зохион болсон. Одоо бол Pro League гоё зохион болсон 2 дахь хөл дээр. Энэ жилээс бол бүр ялангуяа одоо ингээд лиг дууссан тий. Тэг багуудын бүрэлдэхүүн дээр бас
одоо яриагаар бол үзэж хэлж ш тэ. Айгүй өрсөлдөөнтэй байхаар л шүү. Дандаа лигийнхэн тэгээд өндөр түвшний тоглогч тэ. Тэгээд бас давуу тал нэг 3-3 Про лигээс одоо шууд дараагийн түвшинд дэлхий рүү гарах боломж нэгдэж байна тэ. Та за саяны одоо яриагаа өнгөрсөн 7 хоногийн челленж гэлөө чиглүүлээ. Тийм яг энэ зарчмаар одоо эрхээ авсан баян цагаан баг маань байна. Та урдсан шидний сүүлийн тоглолт үзсэн үү? 22 дээр. Сидней юун дээр үү? Үзсэн. Тэр сүүлийн одоо тэр Сидней 21 дэх оноо шүү дээ. Тэрэг бол үзэгчд айгүй хэрэгэлзээтэй байгаа шүү дээ. Илүү олгонд мөн биш. Тэр шүүгчийн зүгээс мөн үү? Илүү шүү биш. Биш үү? Яагаад юу болж байгаа нэхлээр тэр чинь тэр хүн ингээд одоо Сидней баруун гарт руу явж байгаа шүү дээ. Тэнгүүт одоо би зүгээр яг шаг шүүлтийн үед хэлж байгаа шүү. Нэг талд ороод ч юм дээ юм биш. Тэнгүүт тэр манай баян цагаан багийн тоглогч те бөмбөг нь үрчиж байгаа шүү. Тэр тоглогч бөмбөг алдчихж байгаа байхгүй. Бөмбөг яг эзэмшээд яг одоо алхамд хийх гэж шүү. Тэгвэл бөмбөг алдчихж байгаа байхгүй тэр тоглогч хүрээд тэнгүүт тэр бөмбөг хэний ч эзэмшил биш болчихж байгаа. Дуны бөмбөг болчихж байгаа. Тэнгүүт тэр тоглогч яг бууж байгаа хавцтай аваад тэгэл цааш хөрөлчихж байгаа. Тэгэхээр энэ бол зүгээр яг дөрвөн мэддэг болсны давуу тал гэх юм те өөр дөр бол би бол те одоо өмнө нь бол яг зүгээр яг үздэг байхдаа бол те би ч бас нөө Улаанбаатар баг гэдэг тэр MMC клуб дээр менежер хийдэг байсан шүү дээ. Тэгж яхтаа бол яг ялгааг байсан. Ваа энэ болт шүү дээ. Ийм шүү дээ те тэрэг үзэж шууд илүү алах. Тийм гэж байна. Одоо яг нөө бидний ярьж занснаар бол догонцох үйлдэл гэж байгаа шүү дээ. Хоёр үйл тэр одоо нөө зэрэг яг тэгж харуул тийм. Тэгэхээр тийм үйл гарсан. Бөмбөг зөхөд алдчихж байгаа байхгүй. Тэр бөмбөг тэр хүний эзэмшээс гарчиж байгаа байхгүй. Тэгэд дараагийнх нь авж байгаа үйлдэл болохоор яг шинээр бөмбөг эзэмших үйлдэл болчихж байгаа. Тийм ингээд шүүгч хүн арай өөр байгаа байхгүй. Одоо бидний тэр чинь ингээд чуу шиг slow motion гэж ингэж харж чадахгүй шүү дээ. Тэр чинь нэг секундэд болоод өнгөрч байгаа. Тийм. Тэгтээ тэрийг бол slow motion гэж шаардлагагүй. Яг зүгээр тухайн үед шүүгчин гаргаж байгаа шийдвэр гэх юм бол. Тийм. Одоо би бол шууд илүү алхах тэгээд үлээчихэл тийм нөхцөл. Гэтэ тэр шүүгч за бөмбөг цоглоо, эзэмшлээс гарлаа. Одоо ингээд энэ ситуац ингэж үргэлжилж байна гэж тэгж мэдэрч байгаа гэдэг бол бас тэг маш олон нөхцлүүдийг л харах шүү дээ. Яг хаана эзэмших үгүй юу гэвэл яг эсрэгээр ингээд одоо нөгөө талдаа одоо тэр үйлдэл төр илүү алхам гээд шийдвэр гаргачих юм бол яг дараа нь тэр чинь 50% бөмбөг нөгөө бөмбөг эзэмшиж тоглож байгаа эзэмшлээс гарсан бөмбөг болчихоор тэ нөгөө талдаа тэр яг дөрмийн дагуу шийдвэр гаргав. За баян цагаан баг маань 2 тоглолтыг хийсэн. Энэ 2 тоглолтод ер нь эхний тоглолтонд хожигдож яваад гахал эргэл хийж барьж хоцсон. 2 дахь тоглолтод Сидней ч гэсэн ер нь хожиж боломжтой яг тоглолтын төгсгөлд л орж ирсэн шүү дээ. Энэ тоглолтуудыг яг базаад ярил орвол юу болоод өнгөрөв? Яави. Гэхдээ уг нь бол манай залуучууд яалтчгүй бас нөгөө 3-3 туршлага нэг жоохон тоглолтын нэг унших чадвар ч юм уу те. Тиймэрхүү зүйлс дутуугууд нь бол яг мэдчихлээ л. Гэхдээ хувь тамирчтай хурц чадвар дээр бол ерөөсөө илүү гарнуултай зүйлтэй дутаад байгаа зүйл байхгүй байхгүй. Сүүл Эрдэнэс хотын тэр одоо Сингапур дээр байдаг тэр баазар шууд тэр бас амар шидэлт шүү дээ. Сидней дээр ч гисэн ялгаа байхгүй. Альч дүлгэн мөрөнд доор тоглоод тэгээ нөгөө гур нь бас нэг бодогтал байд арай нэг намдах дүр зураг бол харагдаж байлаа. Тэгээ бусдаар бол яг тийм чинь ингээд бүр нэг өөрсдөө нэг дураараа тоглох юм бол ямар ч тийм дутуу зүйл харагдахгүй байхгүй. Яг л давуу талтай манах бөмбөг эзэмшилт нь байгаа, шидэлт нь байгаа. Бүр үнхээр гагцуу нурууны өндрөл жоохон дутуу гаргацсан. Тийм тэгээд дээд лиг дээр ер нь өөрийгөө хангалттай харуулж чадаагүй төвлөлдөр ер нь энэ оны 3-3-ын үйлрэл ихэлснээс хойш яг 3-3-ын үйлрэлтэй бол их сайн формтой байгаа тийм. Про лиг дээр бас Про лиг дээр тэрхний стоп лиг дээр бол амар дагуулсан шүү дээ. Шидэлтүүд бол тий. Тэгэл хончоонд харахад ч гэсэн ер нь клач шидэлтүүдийг их хийж байна. Тэгэд бас нэг анзаарсан зүйл гэх юм бол яг хөө Бүгд Солонгос улсын хончооны хувьд тийм эрсдэл суур амьсгалтай бороо салхихтэй тийм газар гэж одоо уншиж судалсан яг очлоо. Тийм унчон жоохон тэртэл рүү шүү дээ. Тэгээд яг зааланд болчгоор нэг тийм бас тоглолтын өөрчлөлтүүд надад бол ажиглагдсан. Тамирчид хальтрах ч юм уу. Би бол гэхдээ зааланд болцоор баг манай давуу талтай гэж бодсон шүү дээ. Баян цагаан. Доор тоглох бол шүү. Гэтэл тий уур амьсгалын хувьд ч тэр тийм биш дээ. Манайхан ч ямар нэг тэгж гадаа баян цагаан багууд бол бүр нэг гадаад л бид 3 гадаа бол нөлөөлдөг ш тоглоомч шүү тий. Одоо яг жоохон салхитай байх тоо шидэлт бол ороход маш эцэг. Тэгэхээр одоо жоохон салхитай өдөр бол тий илүү доор тоглодог багт боломжууд гарч ирдэг ч юм илүү хүчний тоглолтууд гарч ирдэг ч юм уу тий. Би бол санийх тэр өвөл мөхтөр саналдаг шүү. Би ерөөсөө ингэж одоо ингэж бодъё л та. Би яг тэр энэ давуу тал гэсэнгүү л дээ зүгээр одоо бүр ингэж Раден Дуарс ч гэдэг юм уу тий.
альч багийг харсан тамирчид тайлтрах эсвэл яг тэр нэг шалан дээр 3-3-ын бөмбөг Чи яг нөө шалны үү те тийм мэдрэмж байгаа. шал өөрөө гоо. Тэ. Тэгэхээр багуу тоглолтоо гаргаж чадахгүй тийм юмнууд бол амар их ажиглагдсан. Магадгүй те. Тийм ч болохоор Радан Дуарс явж байна. Тийш бол би бол Радан Дуарсыг тэгж дэше явна гэж. Тийм үү. Мэлтгэл амар Би танаас Чамд дээр хараагүй мó. нэг юм асууя. Оо. Би энэ гэхдээ надтай сонио хүмүүс миний одоо энэ ярьж байгаа эсрүүцэд байхгүй. Одоогийн байдлаар заяа. Миний хувьд штэ. Литвийн шигшээ баг болон Радан Дуарс гэдэг багийн гол тоглогч нь Явалц Жаагүйс. Тийм Жаугс. Энэ таны хувьд Бүкэлис үү Жаагүйс үү? Мэдгүй штэ. Багийг нэг хүнээр төлөөлөж болохоо. Үгүй. Ерөн бол тэгээд миний хувьд бол тэгээд Хинэн байхгүй байхад ингэж доош яв боломжтой. Бүкэлс. Жаугс Бүкэлс. Би мэдэн штэ. 22 онд За. яг Бэлгт болсон дэлхийн авраг байхгүй юу? За. Бүкэлс үржсэн. Тэгээд тэрэн дээр бол баг төрүүлэхээр боломжсэн. Гэхдээ медаль авсан л та. Гэтэл ер нь бүх цаг үед Бүкэлсгүй литийн баг бол нэг тийм өндөр амжилт үзүүлсэн. Өнгөрсөн жил Хонконгийн финалд Бүкэлисгүй ороод шүүгийн дөрөвт орсон шүү дээ. Тэгээ шүүгийн дөрөв шүү дээ. Гэхдээ гэтэл Бүкэлис авахгүй Жаагүйс гэдэг нөхөр бүх юмыг хийж байгаа гэдэг чи би яг сайн санаад байна. Амстердамтай 19-15 хүртэл дуустдаг байхгүй юу? Хагас шиг шээ тэр. Тэгээ 15-ын баг 11 хоног өнчлөө Жаагүйс ганцаараа авд. Нөгөө хэд нь үнхээр байх. Өрөвдмөр. Тэгж ярьж байгаа юм л. Тэгвэл эсрэгээр Бүкэлис Жаагүйсээр хамт байна гэх. За. Тэ? Аха. Тэгэхээр багийн яг нэг тоглолтчид төлөвлөхөд амар хэцүү байхгүй. Тэгээ энэ хоёр хамт авах бол бүр амар юм. Тэгээ дээрэс нь Вингелс нэмэгчүүл яах. Тэгээ бүр амар гэдэг чинь. Тэгээ баг шүү дээ. Яа саяны аргумент бол зүгээр хинэн чухал вэ л гэсэн. Тэрээс хамт байвал чухал үгүй гэж яриаг. Ерөн бол тэгээ миний хувьд л Бүкэлс ахаа. Айгу ер нь яг efficiency үр дүнтэй тоглогч. Одоо 2 онооны шидэлтийг аркнераас өндөрөвтэй хийн. Доор их хэрэгтэй үед самбрууд олж ирнэ. Гэтэ Жааглас гоё л доо. Гоё гоё. Энэ дээр 2-1 байна. Би бас Жаугс гэж боддог. Ер нь яг тэр ерөөсөө л довтлогоо хэрхэн төгсөж байгаа байдал байхгүй. Ямар ч хүнд нөхцлөөс. Тэгээд алдаатай довтлогоонууд яасан хийдгийн. За энэ сэдвийг ингээд хаяа. За хончон бол тийм зүйл болоод өнгөрсөн. За дараагийн челленжер. За дараагийнх Шааны челленжер бүгд нарууд хятад ард улсад болох юм челленжер байгаа. Тэгээд манай Монгол улсаас 2 баг энэхүү тэмцээнд оролцсон. Бурууйлаа үнсэн шатнаас. За мэдээж Давтуудын шансыг тэргүүлж байгаа Улаанбаатар аймагс Эмэрч баг маань оролцсон. За нөгөө баг нь бол Завхан баг оролцож байгаа. Улаанбаатар багийн хувьд бол энэ тэмцээд часаар 3-аар эрхэмлэгдэж орж ирж байгаа. C хэсгийг тэргүүлж байгаа. За Завхан багийн хувьд бол 10 дээр ингэснээр A хэсгийн 3 дахь баг болж очино. Тэгээ маш чанга багууд байгаа харагдсан A хэсгээр нь бол. Энэ жилийн Завхны өөрчлөлт тэргүүлж байгаа Партизан юм. Тэгээ Партизан. Партизан Чоммын тэгээ Улаанбаатар. Тэгж гарч ирж байгаа тий. Завхан 10 дээр. Завхны өөрчлөлтүүд бол ер нь их байгаа тий. Бат хоёр чинь юунаас багаас сэлэнг рүү орсон шүү. Сэлэнг багаас тоглож байгаа. Тэгэд сааны харагдахгүй байна. Тийм. Өөрчлөлтүүд ер нь ямар өөрчлөлтүүд байгаа? За яг одоо тэмцээнд зүгээр мэдүүлэх төгсөн нэр одоогийн байдлаар шүү дээ. Инх хамглан, Цэвэрнбаатар, Цэнгүүнбаяр, Ганбаатар гэсэн. Одоо яг Про лиг тоглож байгаа хүн биш шүү дээ. Ер нь наад өрчлөлтэй л үү тий. Тэгээд инх сайхан бас жоохон харамсалтай бэртцэн байгаа шүү дээ. Яг бэртлээс recovery мэдээлэл байгаа юу? Сайн нэг сүлд орж ирсэн шүү. Тийм үү. Тэрнээс хойш ер нь нэг олон минут өгөхгүй байсан болохоор би бас бэртэл нь бүрэн илаашааг үл гэж. Яг нөө лиг дээр цааш нөө баг тоглохгүй шахуу болсон шүү дээ сүүл рүүгээ тий. Бэртлээс болоод нурууны гэмтэлтэй гэж. Сүүлд бас нэг хөвв зоон гэдэг сошиал хийгээд шүү дээ Instagram. Тэрэн дээр хичээлдээ айлан дээр нүчсэн байлаа мэдэхгүй би 3-4 хаяг таадаг хөнстэй дээр тэдний нэг нүчсэн чи сайхан хаалганд орчихсон. Тийм үү. Ер нь тэр бүр лиг удирдлийн дундуур багийн эзэн ийм мэдээлэл хэлээд ирчихсэн шүү дээ. Бидний мэдхээр одоо цаа чи 3-3 дээр ирэх үү хэцүү тий. Бидний мэдхгүй тийм хаалганы залттай тамирчид бол их олон байдаг тий. Өө сайн мэдхгүй хаалгаа хийх шаардлагатай. Одоо ялангуяа эмэгтэйчүүдийн дээдлиг дээр бол би их олныг сонсч байсан байхгүй. Одоо жишээ нь цацрал минжин эдгээр тоглогчид ер нь бол хаалгаа хийх хэрэгтэй тэгжиж боддог гэдэг. Тийм. Дэг дээр ч гэсэн тийм юмнууд яригдчихсэн шүү дээ. 2 жилийн өмнө заавал гарны хаалгаа хийх хэрэгтэй. Сэдвүүсээ хазахгүй шүү. Харин ингээд хазаа штий шүү. Их гоё баалт. Одоо ингэж чуу ороод ирэхэд бүр шиан ирж байгаа тий. За, челленжер. Тэгэд A хэсэгт
Манай завхан баг бол Партизан. Тэгээд Хятадын Шанхай гэсэн хоёр баг байна. Тэгээд Шанхайгийн хувьд бол ер нь одоо ингээд бүрэлдэхүүн ярихад яг л Хятадын үнцэн шгшээ. Шгшээ өгч тий. Гуанью, Жуянбао, Ямпен. Тэр нэг Чиммадян гэдэг 23 дэлхийд орсон ш доор тоглодог амар том бэлтэй юм залуу байсан. Ийм бүрэлдэхүүн баг. Тийм. Гэтэ өнгөрсөн жил манайх бас энэ чинь Солонгос хончрын жилийн жил бүрэлдэхүүн завхан явуулсан шүү дээ. Тийм. Яг нөгөө Хятадын шгшээ. Баазардаг. Тэ сааны хийв. Гурав дараалдаг. Бат хоёр. Тэр бүр амар. нийлээд 4 хийчихдэг лөө. Тийм. Минут 30 секундэд 8 гон авдаг ч лээ. Тэгэхээр Шанхайг бол хоцчих боломжтой. За яг одоо ингээд харахад Партизаныг бол бас хэцүү шттэ. Партизан бол одоо үндснээр тэгээд нөгөө хин манай нөгөө хилдоржсэн Вушид байсан. Вушид байсан. Вук Бровица. Нөгөө өндөр. Тийм. А хин чарга сагсчин гэж харахаар өнөхөр тэгсээр ингээд 3-3 топ багт орсон ингээ яваад байна. Тэг Вушид айгу үрдөнтэй байгаад. Тийм. Нэг кели юу? Бас өнгөдөр штэй юм байна. Тийм тэр хоёрт. За Улаанбаатар багийн хувьд гэж ярих юм бол тэмцээрийн CSK тэргүүлж байгаа. Тэгээд Литве Мариампол бас манайх дээр ер нь жоохон юм зуураатай тоглодог баг байдаг шүү дээ. Мариампол бол нэлээд бас хэцүү өрсөлдөж өгч. Тэгээд нөгөө баг нь болохоор улдсан ш нас орж ирэх. Ийм баг улдсан ш АСХ-с орж ирэх. Тэгээд тэмдэгтэр нь бол Марбеля байгаа. Тэгээд Хятадын Шингтао гэдэг Энзай гэдэг Японы хоёр баг. Ер нь яг магадaltaй орноос Марбеля Испани баг л. Нөгөө нь юу гэнэ? Нэг нь Шингтао гэх Хятадын баг. Нөгөөх нь Японы. Нөгөөх нь болохоор Энзай гэх Японы баг. Марбель нэлээд өндөр үү? Тийм, Марбеля өндөр шийддэг баг. Ер нь бас тийм динамик баг. Өнгөрсөн жил Барселона гэж бас Испани супер баг байлаа тий. Бага. Тийм. Одоо яг Испани шгшиг энэ чи яатсан баггүй? 2 хуваацсан баггүй. Одоо шгшигийн 4 дамжсан байгаа шүү дээ. Яг 2-2 Марбеля юуруу орсон. Барса хоёрлогоо орсон. Тэгэд Лиш Марбелад нь байсан. Лиши. Тийм, Фредерик Лиш. Ялсан шүү дээ. Тэрний челленжээр нээлтийн челленж чи юу боллоо? Хятадын. Ямар челленж? Боудинг тий. Бойл шүү. Баудинг. Тэн дээр чи Лиш чи яасан шүү дээ. Испани багт ороод хэсгийн шатанда бүх тамирчдаг оноо автар тэргүүлсэн шүү дээ. 24 оноотой бүр дураараа дууссан шүү дээ. Лиш чин дэмээр. Зүгээр шууд татаж шидэл. Тэгэл яваадсан. Ер нь Лишээс нэлээд ачаалттай шүү тий. Ингээд үлэрлэхснээс харахад. Яг өөрөө оноожсэн багийнх нь үрдэн чухал тий. Хаа тий. Баг нь хаяа тэгээд хайтек гэдэг агаад бас ингэж яваад байна. Одоо ч баг Монголд ирсэн байгаа хаа. Хайтектэй юу? Хайтектэй ирсэн байгаа байлгүй дээ. Мос Морган тэр хоёр. Ирсэн бах уу тий? Сая сүүлд бисэд хожигдохдоо яваад өстэй. Тий. За ахаад одоо энэ челленжээр гарах нэг юм асуулт гарч ирж байгаа. Одоо энэ челленжер нь Улаанбаатар World Tour ирэх болохгүй. За манай Улаанбаатар энэ дээр түрүүлээ финалдад ирэх авчлаа. Тэгэх юм бол яах манах зүр ирэхээр оролцоод одоо нэг цагаан хуудасаар орох баг нь өөр баг болж нэмэгдэнэ гэсэн үг. Яг дөрмийн хувьд л юм. Одоо хэрвээ энэ Шаны дэлхийн Гран Прид Улаанбаатарыг төрүүлчих юм бол 2 тарсан баг. 2 тарсан баг нь World Tour ирэхийг. Улаанбаатар эдний ирэх 2-3 тарсан баг гэсэн үг юм байна. Тий. Хэрвээ эхний 2 баг нь хоёулаа World Tour ирэхтэй байх юм бол 3 тарсан даа. Эний нь гурлаа World Tour ирэхтэй байх юм бол 4 тарсан даа. Яг л. Зөв. Тий. Өнгөрсөн жил чинь завхан дээр яг нэг тийм тохиолдол болж лөө. Аль челленжээр хэлээ. Ялаа. Хамгийн өөр гэж сая Pro League дээр тэгсэн шүү дээ. Улаанбаатар төрүүлээд тийм. Сэлэнг ирэх нь бол. Өнгөрсөн эхний хоёр юу өчлөө. Эхний хоёр нь ирэхтэйс тэ 3-т орж байгаа сэлэнг ирэхээ авсан байгаа. Челленж ирэх. Йоо завхан энэ ирэхий чинь завхан боохгүй уучлаарай. Завхан Шааны ирэхээ яг тэгж авсан. Улаанбаатар ирэхтэй байжгаад тэгээ завхан дараас нь авчихсан. Тэгчлэр нэг арайхан байрных баг нөгөөд нөхдөж. Тэгвэл манай хоёр финалдлаа гэж бодоход одоо чинь 3 дахь нь авах юм нэг тийм тохиолдол ер нь үүсэж байж болно. Тэ. За энэ тэмцээндээ зэрэгцээд болох нэг тэмцээн Амстердам ихт болох. Тэнд оролцох байгууд байгаа. Тэнд бол өстой тоос шороо гал оч өстой бүх зүйл манцгаар манахаар юм биш шүү дээ. Амар үлээ тий. Амар том. Майами, Амстердам. Гэтэ нэг юм юу гэж одоо яг ялангуяа үлрэлийн ихний юм World Tour-уудыг сүүлийн миний мэдхийн 4-р төлөлт анхныхоо тавьчих. Амстердам дээр байхгүй. Тий, байхгүй. Ерөөс өнждөг. Энэ удаа харин чинээс өнжижлээ. Ер нь тэгээд хэцүү болоод ийна л гэж яриа л байгаа. Яг тэр бол ер нь одоо нэг жоохон унталтын яг унталтын яалцж нэг тийм цус хэлбэр юу хэрэгтэй тий. Яг онсон гэж боддог.
Өө тоглолтуудыг Одоо тоглолтын лаха харъя л да энэ дээр яалтчгүй. Тэгээ та үрдөнгөө нээлттэй сая үлрэлийн нээлтд хийж тарсан. Тэр нээлт чинь финалдаг үз. финалдаг үз 4 дээрээс молторсон. Майами төрүүлээд Амстердам финалдаа 2 дахь World Tour чемпионик бол. Чиндүү болсон. Тэн дээр чинь бас үг байхгүй. Тэр чинь бүр 8 дээрээс молторсон. Квартер дээр ханжууд хожигдсон шүү дээ. ханжууд базарсан. Биш ээ. Квартер файнал 4 дээр шүү дээ. Манай ч ханжууд хожигдсон шүү дээ. Манай ханжууд биш үү. Би хотлын ярьсан нөгөө хэсгийн тоглолтын анд дурчлаа. Хэсэгтээ ханжууд ч өвбиг хожиг нэгээр гадсан байхгүй юу? Тэ ямар ч лээс 8 юм. 8 дээрээс молторсон. Ийм баг тэгээд за гого амар муухай харсан өдөөс. Гого зүгээр тооны хувьд л хэлэхдээ энэ багч оноог аваад явж байгаа. Оноог аваад явж. Оноог аваад явж. Түрүүн чамаг нөгөө нэг яг үр дүн ярих гэхээр тэнгэрт байдаг өвч нэг энэ харьцаа байдаг. Ерөн бол тийм л байгаа байхгүй. Тэгээд яг эсрэгээр харах юм бол нөгөө богод айгу таажаад өрсөлдөөн бүр гоё хэлж шүү дээ. Тэ. Бас агуу тэр талаас бол. Тийм тэрийг бол өстой үлээж зөвшөөрсөн. За одоо ингээд Амстердамд оролцох багууд энэ бол өстой амар. За нэгт Амстердам байгаа заа. Одоо би ингээд чансаа дараалалаар нийлээ явж байгаа шүү. Амстердам, Америк, Майами, Францын Тулуз, тэгээд наа чи шигшээ шүү дээ. тий, Австри Вен, тэгээд Бахрейн Рифа, Серби Лиман, Швейцари Лозан. Тэгээд Үтрехт. Энэ Үтрехтийн тэр тоглолтын челленжээр харсан. Амар л. Ханжаа утсан юм. Ханжаа баг мэд. Энэ дэр ханжаа байгаа. Тэгээд 9 дээр за Үтрехтийн дараа жис 9 дээр Каролина одоо хуучны Санхуан. Тэгээд Порто Рикогийн. Тэгээд 10 бүр ханжаа 10 дээр ирэмтлэгдэж байгаа шүү дээ. Ханжаа штэ гэж. Тэгээд за 11 12 нь одоо 11 дээр Германы Дюссельдорф, 12 дээр нөө Сербийн Сеня Врачар. Энэ хоёр л одоо хамгийн сул баг. Эхний 10 бол өстө юу ч болж магадгүй. Тэр Европын 10 шүү дээ. Тэр 10 багаас алийг ч төрүүлэхийг байгихгүй. Бүр үнэхээр амар баг. Бүх тоглолтууд сонирхолтой болох. Яг үнэхээр 3 үздэг хүмүүс бол цаг нь гоё тарах юм шүү дээ. Шаан үзэл дуусаал нэг хоол идэл нэг жоохон брейк аваад буцаад Амстердам үзэл суучих юм шүү дээ. Яг тийм. За Амстердам энэ бол амар. Энд орж байгаа багууд өстой бүр тааварлахаар аргагүй л юм. Тэгээд одоо ингээд багуудынхаа бүрэлдэхүүнийг харахаас бүгд ингээд бүр яг нэг толцсон бүрэлдэхүүн. Одоо Лиманаас одоо наач одоо Улаанбаатар тэгэд Японы элэг баг нь очих бүр дэлхий орго шүү тий, дээ. ер нь бол тий. Тэ дандаа шигшээ өгöd байна шүү дээ. Койч яагаад тоглохгүй вэ? Энэ талаар тийм зүгээр дэлс бол мэдээ сонссон юм тий. Койч юусо баг үлрэл ихснээс шүү тоглосон. Тэр өстой нэр мэдээгүй юм биш үү? Сая челленжээр хүртэл ороод ирэх юм болов гэсэн байхгүй л хэлээ. За тэрийг судлаа харъя. Тэр нь бол гайгүй байхаа. Тэр багийн гол тоглогч эсвэл өөр баг руу явсан мэдээлэл бол байхгүйсэн. Тэгэхээр бэрхтлийн төлөв асуудал байна уугүй юу? Эсвэл амралттай байна уу те? Удирдлын ихэнх хэсэгт тийм байж магадгүй. За Шан челленжер Амстердамын World Tour 2-оос Premier Sports телевиз Шан челленжерийг шууд дамжуул. Яа тэгэхээр манай Монголын 2 баг орж ирж байгаа тийм тэгээд манай 3 үзэгч сагсан өмнөх сонирхогчд маань мэдээж боломжтой ёсоор бас Амстердамын их дуулгыг үзье гэх юм бол YouTube хуудаснаас үзэх боломжтой англи тайлбартаагаар. Тэгээд Шан челленжерийг бол манай оргил мөх тайлбарлан хүргэнэ. Аа. Зэ хэр одоо ер нь подкастынхаа сүүлийн хэсэгт орё гэж бодож байна. Туудахгүй Монгол улсад ялангуяа манай төв талбай болох Сүхбаатарын талбай 3 усгсан бөмбөгөөр бүтэн амьсгалах гэж байна. Тэгээд маш том өдрүүд ирж байна. Хэр догдолж байна. Яаж юм да? Чөө. Гүрээд тэгээд догтлох ч юу ах яах тэгээ ямар тоглох байгаа юм шиг гэж. Монголд олно гэдэг утгаараа бол маш гоё. Тэгээд нөгөө төгөр одоо эн чинь 17 онд анх Азийн авраг хийжсэн юм лээ. Манай Монголын 3 улсын холбоо. Тэгээд дээрэс нь ингэж яваад одоо Азийн авраг хийсэн. Тэгээ U18 дэлхийн авраг хийсэн. U23 дэлхийн авраг хийсэн тий. National League бүгдийг хийсэн. Women's Series-ийг хийсэн. Одоо ер нь дэлхийд дээр 3-3 байж болох бүх тэмцээнийг хийсэн. Одоо тэгээд хамгийн том тайзын талбай дээр засах гэж байна. Дэлхийн бүх томчууд ер нь тий. Үнэхээр супертэй. Би хамгийн анх 2018 онд манай эрэгтэй шгшөөг дэлхийн аврагт анхуд орж ирсэн Филиппин. Тэрийг очиж үзчихсэн. Фанатын өөр. Үнэхээр амар өдрөж очсон. Найр наадам үсттэй. Тэгээд тэрнээс хойш тэгээд
гэх юм бол яг бэлэгт болсон насан туршийн дэлхийн авахтай шиг шавхтай хамт явсан. Шал өөрш. Манай үзэгчид ялангуяа энэ подкаст үзэж байгаа хүмүүс 3 сонирхдаг хүмүүс тий угаасаа бүгдээрээ л ирж үзсэн. Гэхдээ яг хажуугаас олсон. Тэгээ би чинь хэдлээ бол бүр шимтэж үздэг шүү дээ. Хин ямар бэлтгэл хийж байна, яаж хийж байна тий. Юу болоод байгааг аль тэрндэг. Тариа тэр тий. Яг тэр байдлаараа л явна да. Гоё байх. Өнгөрсөн жил тэр нөгөө 23 дэлхийн аваргаар сүүлийн финалийн тоглолт шүү дээ. Тэн дээр чуувах тайлбарт ороод би үзэхээр болдог байхгүй. Тийм шүү. Тэрийг үзэж ихтэй бас би одоо ингээд хажуунаас нь тайлбарлаад байгаа ч гэсэн тэр чинь бас нэг яг бүр шивдэж үзэх бүр шал өөр мэдрэмж үлээ шүү дээ. Тэр Гизман ч ингээд 45 дээрээс игээл галзуурал эхлэнгуйж байгаа тэр бүр ямар гоё юм. Тэр мэдрэмж бол үнэхээр гоё шүү. Яг тэр Америкийн тайлбарлахгүйгээр үзэх. Амар тий. Өөр угаад. Тэгээ шал өөр. Яг нөгөө тайлбарлагчийн хувьд гэх юм бол тий яг тэр үзэж явах мэдрэмжүүдийг бас авчих хэрэгтэй. Авчих хэрэгтэй юм бил. Өөр одоо тий зөндөө туршлага хэрэгтэй сайжрах хэрэгтэй байх л та. Тэгээ тэр мэдрэмжүүдийг авч явах хэрэгтэй юм лээ. Тэгээд одоо бас тий нөгөө нэг шүүгч болчоод тайлбарсан чинь бас сүүлд ингээд өөрийнх нь тайлбаруудыг байнга сонсон шүү дээ. Чи яаж өөрөө сайжруулах вэ тий хаана яаж буруу байна гэдэг ч юм уу. Тэгээд сонсож явахдаа шүүгчлчид бас тайлбар дээр миний хувьд бас арай өөр юм бас. Яг талбай дээр байгаа зүйлийг нэг талдаа эн чинь хамгийн өөрийнхөө одоо тайлбарладгаар хамгийн их одоо үнцэнтэй гэж боддог зүйл бол яг одоо чи тайлбарлаж байгаа гурлаа ингэ тайлбарлаж байгаа бидний хоолоогоор тэр одоо манай PS-ийг үзэж байгаа хүмүүс бүх мэдээллийг авч байгаа. Тэр энэ мэдээллүүд маш зэгцтэй. Тэгээд зарим талдаа зөв, зарим талдаа яг шаардлагатай үед л дөрмийн тайлбарч гэсэн өгдөг байх хэвээр. Тэнгүүт яг шүүгч болсны дараа бол бас арай өөр нэг дараагийн төвшөнд очсон юм шиг мэдрэмж надад олж ирсэн. Тийм тэгээд яг ингээд энэ цаанаа дөрмийн үед чи юм болж шүүгч нар ингэж ажиллаж байгаа шүү дээ. Тэнгүүт одоо өмнөх миний тайлбарууд яаж үжиж зөвхөн талбай дээр болж байгаа тоглолтын тайлбар. Шүүгч ч өөрөө тоглолтын нэг хэсэг гэдэг юм байна тийм. Тэгээд одоо ингэнгүүт бас бүх талуудыг арай ингэж харах гад байгаа юм шиг санагдчих байлээ шүү. Тэгээд ер нь 3-3-ын одоо ертөнц гэх юм уу да. Одоо жишээ нь Voice те Montgomery тэгээд нэмээд манай матч тоглолтын одоо MC-нэр тэгээд тоглогчид ч гэсэн Монголд зохиогдох дэлхийн аварга дээр амар хүлээлттэй байгаа юм бэл. Одоо ингээд Twitter-уудыг харахад, Instagram хуудсуудыг харахад яа тэгэхээр дэлхийн хаач явсан Монголын фэнүүд байж идэг. Энэ фэнүүд эх орондоо дэлхийн аваргыг зохион байгуулахад тэр уур амьсгал ямар байх болоо гэдэг. Нэг тийм одоо ингэж ярихад ингэж болчихсон. Яа. Амар. Тэгээ өмнө амар хүлээлттэй. Өмнө нь чи Women Series байгаа шүү дээ. Тийм. Women Series байгаа. Тэгээ яг араас нь World Tour байгаа. Тэгэд нэг хоног 2 хоног засварлаад шууд дэлхийн аварга орж ирж шүү дээ. Тэгэхээр ер нь 6 сарын сүүлийн хагас бол ер нь улс даяараа яг манай саксны фанатууд бол 3-3-аар амьсгалах хэрэгтэй. Ерөөсөө л ингэж одоо 3-3-гүй өдөр гэж байхгүй л. Өнгөрсөн жил ингээд Улаанбаатарт анх удаа Монгол улс ингээд World Tour зөхион мөхөн гэсэн чинь тухайн үед бол амар догтлолтой байсан шүү дээ. Одоо ингээд нөгөө World Tour дэлхийн аваргатай дарагдаад биш болсон байх. Тий. За World Tour бол яг вэ тэгэл ингээд дуусан зэрэг гол дэлхийн аварга. Яг хажуугасаа ямар байсан? Үзэхэд үү? Хоёос одоо нөгөө яадаг штэ. Өнгөрсөн жил сансар Майамиг хүчдэг штэ. Кредит Майамиг. Яг тэрийг бол тэр сүүлийн галзуурдаг. Тий. Яг тэр тоглолтыг бас нэг нэг сууж магаа тухтай үзээгүй л дээ. Гэтэн зэрэг булангаас үжих хад бол бас гоё л байсан. Тайлбарч орсон. Цэндээ орсон. Цэндээ орсон. Тий. Мундаг байгаа. Цаас чи чадтай л та. Би Монголын нэг тоглолт тэгээд харин. За энийг агуулаа гэдэг. Тэгсэн чинь нөгөөх нь амар тоглолт болоод харчдаг. Ер нь бол би одоогоор байна шүү дээ, тий. Нэг л World Tour-ыг Дебрецений World Tour-ыг өнгөрт яг хажуугаас нь. Тэгэхээр шал өөр төвшний хэд байхгүй. Challenger бол окей. World Tour бол World Tour л гэдэг байхгүй. Тэгээд түрүү жил яг нөгөө нэг Улаанбаатар World Tour болсон шүү дээ. Би ч гэсэн аймаг гой үзэндээ тий. Тэгэл тайлбарууд бурцуух байх гэжсэн чинь нөгөө ахилсаа тасалсан. Тэгээд ингээ орон дээр ингээ хөвтөө үзэж байгаа юм чи. Тэгээд бас очиж үзмэл энэ жил шархаа нөхнө. Юм тий тэгээд мөгчлөн байхгүй зэндээ тэр алтан үрг оногдсон байна азар. Гоё шүү дээ. Тэгтээ тийм тайлбар гоё харин тий гоё. Одоо түүх байхгүй айгүй гоё шүү дээ. Ер нь 3-3 дээр бол их хвчлэн 3-3-ын тайлбарыг манай оргил мөнх чуу хоёр ингээд хийгээд явдсан шүү дээ. Араас чинь залуу хүүхдүүд их гарч ирж байгаа шүү. Тэр хүүхдүүдийг бас их сайн бэлтээрэй гэж хэлмээр Цэнд баяраа. Цэндээ хэлээд байгаа юм залуу жаваа. Ер нь бол тэгээд яг тоглолт өөрөө ингэж томрох тусам
хүрээлэлч гэсэн томорж нэмээд бидний хариуцлага тий Тийм шүү дээ. яг энэ тайлбарын хүрээлэлч гэсэн нэмэгдээд байгаа. Амар сайн бэлтгэжтэй те. Бид нар бол төрний миний хэлдгээр одоо бидний яг одоо нэгдэлтээр бол амнаас гарч байгаа үг болох хүмүүст мэдээлүүлж чиж те. Тэгэхээр нэлийн хариуцлагатай байх хэрэгтэй. Зя. Энэ удаагийн дугаараа энэ үрээд өндөрлөе. Тийм биднийг одоо Shine Challenger за Амстердамын World Tour дэлхийн цуврал тэмцээнүүд за тэгээд дараагийн маш олон тэмцээнүүд хүлээж ин тэгээд мөнх чулуун маань яг энэ 25 оны 3 подкастын уйлралд бас их олон удаа зочноор орно гэж итгэж байна. Илүү их мэдээллийг бас үзэгчд маань өгөх байх. Тэгээд завтай байгаа л та хоёр дуудаалах юм бол ирээд байна өө баярлалаа. Тийм тэгээд оргил мөнхтөө ч гэсэн баярлалаа одоо баярлалаа гэхээр өдөр болгон чамтай харж байж байгаа. Одоо зүгээр ингэж яхаа би зүгээр боцсон аахгүй хэд байгаа. Оргил мөнхийг ягаал зочин гэдэг. Харин гайхал Одоо юу ойлгох Зүгээр л тайрын подкаст гэж болдгоо юм. Тэгээ энийг битээ гасаараа гаргаарай. Энийг санал шүү. Тайрын подкаст гэж болдгоо юм тий. тий надад л ингэж өвчлөд авсан байхгүй л тий. Надад л тийг санагс. намайг бас яг зочин гэдэг юм бас байхгүй. Сайн ч бодож Харин тий айгуу сан бай гайхаад дээ шүү дээ. Тий яг би нөгөө тайрын подкаст байчаач. яг би цаг минут бүх юм ингэж оргил хэлж байгаа болохоор өөрчлөлөө байхгүй. Гэхдээ оргил мөнхтэй энэ подкаст ч үү. Тэгээ тайрыг юм хийж байгаа баяртай багш. Аюу гоё л. Тэгээд ирж оролцож байгаа ч гэсэн баярлалаа. Тэгээд үзэж байгаа үзэгчдтэй ч гэсэн баярлалаа. Мэдээж 3 үсгсэн мөнгөөс асуух те ямар мэдээлэл үзмээр байна. Ямар мэдээллийг хүсэж байна. Тэр бүхнээ YouTube хуудас дээр доор комментэр бичих боломжтой. Тэгээд санал хүсэлтээ харамгүй илгээгээрэй. Тэгээд манай оргил мөнхлөө чуулуу над руу ч гэдэг юм уу ингээд мэдээж яг энэ доогуур бид гурван Instagram хайгууд байгаа. Тэгээд боломжтой үедээ бас асуултанд хариулаад явна гэдгээ хэлэхээр байна. Ингээд та хоёртоо баярлалаа. Үзэгчдтэй ч гэсэн баярлалаа. Ингээд 3 подкастын 4 дахь дугаар та бүхэнд хүрлээ. Нэг бөмбөг, 3 тоглогч, хязгааргүй боломж. Энэ бол 3 сагсан бөмбөг. Дараагийн дугаараараа уулзъя. Баярлалаа. Баяртай үзэгчтэй.